амьдралын хамгийн жаргалтай мөч бол энэ. Аав ээжийнхээ хүүн болж мэдсэн энэ л өдөр. Гэхдээ би энэ өдрийг сандгүйлдэ. Аав ээж маа надад хамгийн жаргалтай юугаар ч зүэрлэшгүй мөч бол энэ гэж хэлсэн. Өө ингэд нэрэ намайг Батука гэдэг. Аав ээж маань миний амьдралын сахиусан тэнгэрүүд. Би аав ээжээрээ үргэлж бахархдаг. Бүр хөлд орж байхдаач бахарх саар л байсан. Үсч том болох тусам би аав ээжийнхээ хайрыг улам ихээр мэдэрдэг болсон. Тийм болоод ч тэрүү би өвдөгтөөч жаргалтай өвддөг. Миний аавын хийдэг ажил байгаль ээлтэй ажил гэсэн. Тийм болохоор аав маань огт ядардаггүй. Ээж бит хоёрыг хамгаас илүү хайрладаг болохоор аав маань миний дуртай хоолыг хийж өгдөг. Мэдээж эрүүл саруул байхын тулд ч дээ. Аав ээж маань миний амьсгалах агаар амьдрах орчин тойронд маш их анхаарал хандуулдаг. Тийм учраас би сургуульд орохтой уйлаагүй. Бос түүхтүүд ямар их уйлдгийг та нар мэдэн дээ. Амралтын өдөр бол миний хувьд яг л нэг баяр болж байгаа юм шиг санагддаг. Хотоос гарч зугаалгаар явахынхаа өмнө машиндаа шатгуун хийдэг. Машинд маань хийдэг шатгуун хүртэл байгальд хэрэгтэй гэж аав ээж хэлдэг. Надад хэрэгтэй зүйлүүдийг л баян хийдэг болохоор би үргэлж эрүүл саруул байдаг баха. Миний дүү ч бас эрүүл саруул байж болно. Тийм ээ, би дүүтэй болох гэж байгаа. Одоо харин дүүгээ жаргалтай байлгахын тулд энэ гэрийн ноён нуруу болсон аав бит хоёр илүү их хичээх хэрэгтэй. Бидний хүсэн хүлээсэн жаргалтай мөч тун дөхөж байгаа гэсэн. Хөө, бүр дөхөхөөр барах уу? Тэр мөч нь яг энэ үед. Аав ээж маань охинтой болж, харин би ч н одооноос хөөхөн дүүтэй том агаа болсон шүү дээ. Яг аав шигэ амьдралаа авч явах мундаг том эр хүн болсон. Амьдрал аз жаргалаар дүүрэн, бас адал явдлаар дүүрэн тоглоом гэж би ойлгодог. Харин тэр тоглоомд ухарч няцалгүйгээр хичээж хожил байгуулах нь л чухал. Тэгж чадсанаар хүний амьдрал улам илүү дээшилж дивждэг. Хожил байгуулахад ард нь үргэлж шагнал гэж байдаг шүү дээ. Харин өнөөдөр би 15 нас хүрч байна. Үргэлж надтай аз жаргал бэлэглэж намайг эрүүл саруул өсгөн хүмүүжүүлсэн та нартай баярлалаа.